Шэйгэл хэлээс шашин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэн талаас нь шашин цагаар. Баярын дөрвөн үйлчлэл манай хөтөлбөр. Тэр үйлчлэл хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. За тэгэхээр үзэгчдээ Монгол улсын иргэн бүр 1072 ширхэг хувьцааг нь эзэмшдэг Эрдэнэс таван толгой компани өчигдөр дотоодын зах зээл дээр бонд гаргалаа. Энэ бондын тухай тус компанийн захирал Ган Хуягтай бид энэ өөрө ярилцах болно. Орим дүргээ танд. Баярлалаа Оримд. За тэгэхээр Эрдэнэс таван толгой бондын анхдагч зах зээлийн ярилцаа өчигдрөөс эхэллээ. За энэ бол Засгийн газар эдийн засга эрүүл мэндэ хамгаалах 10 их найд төгрөгийн хөтөлбөрийн хүрээнд Эрдэнэс таван толгой компани 2 их найд төгрөгийн бонд гаргасан энэ одоо үүрэг чиглэл одоо Монголын хөрөнгөний бирж дээр хэрэгжиж эхэлж байна гэж ойлгосон. Эхний ээлжинд 2 их найдаас 600 гаруй тэрхүү төгрөгийн бондыг та бүхэн босхоор төлөвлөж байгаа юм байна. За. Засгийн газрын 10 их найдын хөтөлбөрт бол хамрагдсан. Тэгтээ бол арилжааны буюу бизнесийн утгаараа. За засгийн газрын өөрийн үрийн таац гэж байдаг. Энд бол хамаарахгүйгээр бизнесийн зарчмаар бид одоо компани өөрийн бондыг гаргаж ийн гэж ойлгож байна. За компани төлөөлөө өдөрдох зүйл бодлогын хүрээнд бол нэг номерт бол нээлттэй байх ёстой гэдэг зарчмыг тавьсан. Ягаад гэвэл бид түрүүн та хэллээ. Монгол улсын 1072 хувьцаа эзэмшигч 2,513,000 орчим иргэн байдаг. 486 аж ахуй нэгж байдаг. Төр 81% нь эзэмшдэг гэдэг. Тэгэхээр нээлттэйгээр энэ аж ахуй нэгж бизнес эрхлэгч хувьцаа эзэмшигчтэй бонд худалдаа авах боломжийг нь олгож байгаа. За хоёрт нь бол зөвхөн гадаадын зах зээлээс хөрөнгө мөнгө ирэлхийлээд байхгүйгээр дотооддоо монголчууд өнөөдөр санхүүгийн хувьд бол индипендент буюу одоо бие даасан болсон гэдгийг нь бол бас харуулхын чухал. За нөгөө талаар бол бүгдээрээ оролцвол бүтэхгүй зүйл бол байхгүй. Тийм учраас олонний оролцоог хангахын тулд энэ бондын зорилго оршиж байгаа. За гуравтх нь бол бонд маань анх удаа дотоодын зах зээл дээр валютаар гарч байгаа ам доллараар. Нийт 600 тэрбумын 80% нь бол бид ам доллараар, 20% нь бол төгрөгөөр гэсэн ийм одоо дуудлага өчигдөр ингээд тавиад эхэллээ. За ам доллар маань 6.8% доош дуудна. А төгрөг маань 10%-аас доош дуутахаар. За 3 жилийн хугацаатай хагас жил тутамд хүүгийн төлбөр болон төлбөрийг хийж болно. За татан буцаа авах, буцаан дуудах нөхцөлтэй одоо хүн төлөв юу хийчээд одоо бондоос буцаач төлбөрөө татж болно. За манай компанич буцаач болно ийм чөлөөтэй буюу за яг иргэдэд бизнес эрхлэгчид одоо энэ ковидын үед мөнгө хөрөнгө төвлөрсөн байгаа үед бол хамгийн боломжийн хоёр дахь зах зээлийн хэрэгсэл гэж бас шинжээч гэсэн үзэж байгаа. Тэгэхээр энэ бол бонд бол боломж юм аа гэдгийг энэ утгаараа бид нар хэлээд байгаа. Нийт татан төвлөрүүлж босгоно гэж байгаа санхүүжилттэй та бүхэн зарцуулах төслүүдээ бол товчхон дурдж хэлээ л дээ. Жишээлбэл таван толгойн цахилгаан станц ч гэдэг юм уу, за нүүрстэй холбоотой, замын дээрээс нь усан хангамж гэх зэрэг төслүүдээ гэж 3-р сарын 10-ны өдөр бизнес планаа та бүхэн баталсан. Эндээс нийтдээ 20 төсөл санхүүжүүлэе гэж хэлсэн. Ямрыг нь энэ удаагийн босгох бондын хөрөнгөөр санхүүжүүлэх вэ? За 3-р сарын сард манай А6-20-гийн дунд хугацааны бизнес төлөвлөгөө хууль дүрмийн хүрээнд бол төлөөлөө өдөрдох зүйлээр хилцэгдээд батлагдсан. За энэ бизнес төлөвлөгөө бол нэг 4 сар гарын хугацаанд бол хилцэгдэж батлагдсан. За босруулах процедур бол нэг жил орчим хугацаанд бол явагдсан. За өмнө нь бол IPO олон улсын хөрөнгөний зах зээл дээр гаргана гэдээ компани нэлээдгүй ажлыг олон улсын зах зээл дээр хөрөнгөний зах зээлийнхэнтэй, шинжээч нартай, санхүүгийнхэнтэй, за ижил төстэй өрсөлдөгч байгууллагуудын төвшөнд судалгаа хийж, за мэрэгжлийн төвшөнд проспектус буюу энэ танилцуулгыг бэлдээд бэлэн болгоцсон байсан. Компани бол олон улсын хөрөнгөний зах зээл дээрч олон улсын бондын зах зээл дээр хөрвөх бүрэн боломжтой буюу өрсөлдөх чадвартай ийм одоо төсөл болоод хувирсан. За мэдээж бид нар бол олон улсын хөрөнгөний зах зээл дээр юм уу олон улсын бонд гарах боломж байсан. Гэтэ тэрнээсээ илүү дотооддоо боломж бизнес эрхлэгчд олгох нь бол давуу юм аа. Нийлдэлтэй компанийн хувьд гэдэг ийм зорилгын хүрээнд бол батлагдсан ийм төсөл. За А620 бизнес төлөвлөгөөнд бол А620 гэдэг нь бол сая 16 оноос хойш 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үр дүн амжилт гаргасан ийм төслүүдийн гол 6 стратегийн ажил байж байгаа. За энэ ажил дээр тулгуурласан 20 зорилт. За энэ 20 зорилт бол компани 3 байдлаар оролцох төслүүд байгаа юм. Эхнийх нь бол шууд хариуцах. Хариуцах төсөл дотор нь бол 14 төрлийн төсөл явж байгаа. За хамтрах. А тэгээд дэмжих гэдэг ийм 20 төрлийн төсөл явж байгаа.
За энэ 14 төслийнхаа 5-нд нь бол одоо энэ удаагийн бондын хөрөнгө оруулалтыг хийя гэдэг ийм шийдвэр өрөөнд ажиллаж байна. За нэгт нь бол усан хангамжийн асуудал. Хамгийн гол нь говийн бүсийн усан хангамж одоо энэ цөлжилт явагдаж байгаа. Байгалийн тэнцвэргүй байдал бий болж байгаа, алдагдж байгаа. За ногоон байгууламж байхгүй байгаа гэдэг энэ зориулалтаар энэ усан хангамжийг татах чиглэл явагдаж байгаа. За мэдээж үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд бол ашиглана. Цахилгаан станц нүрс байжулах үйлдвэр, бусад хэрэгцээ. За дээрэс нь хот үйлдвэрлэл гэдэг ингээ явах юм байна. За усан хангамжийн төсөл маань одоо бизнесийн агуулгаараа бол дотоодын өөрийн өгөөж буюу IRR гэж байдаг. 4.4% IRR та байгаа. Тэр энэ бол бас ашигтай бөгөөд стратегийн одоо ус чандам нэртэнэ гэдэг энэ төслийн өрөөндөө явагдах юм байна. Хоёр дахь нь бол нүрс байжулах үйлдвэр. Одоо бид өртөг шингээх, нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүн болгох, эцсийн бүтээгдэхүүн босруулах, гүн босруулах, за ажлын байр бий болгох, за өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүний төрлүүдийг бий болгох бол компани гол зорилт. За энэ үрээнд бол нүрс байжуулах үйлдвэр 30 сая тонны хүчин чадалтай ийм үйлдвэр байгуулагдана. За эхний ээлжинд бол 10 сая тонны хүчин чадал бүхий 3 блок ашиглалтанд 23 онд орохоор бэлтгэгдэж байгаа. За энэ төслийн маань дотоодын өөрийн өгөөж бол 22.9% буюу за өндөр өгөөчтэй буюу маш олон олон улсын санхүүгийн болон хөрөнгө оруулагчдын анхаарлыг татсан төсөл байгаа. Эндээ бол энэ иргэдийн бондын хөрөнгийг бол зарцуулна. Тэгээд гуравт нь бол 5-7 дулааны цахилгаан станц байгаа. За Эрдэнэс 5-7 бол 30% нь эзэмшиж явдаг. За энэ 30% нь санхүүжилтийн бол манай компани буюу энэ бондор хийхээр төлөвлөсөн. За энэ төсөл маань 11.4% өөрийн өгөөчтэй буюу за дотоодын буюу үйлдвэрлэлийн төвшөнд говийн бүсийг хангах. За оюутлогоо төсөл 5-7, цаашлах нь экспортлох хүртэл боломжтой ийм стратегийн төсөл. За дөрөвт нь бол төмөр замууд байгаа. За юуны төрөнд бол 5-7 гашин сухатын төмөр замыг бол яаралтай дуусгах шаардлагатай. Өнөөдөр тээврийн зардал 40-55 долларын хооронд бол эргэлдэж байна. За хэдий нүүрс 60-70 долларын хооронд одоо чанараасаа хамаарч борлуулагдаж байгаа ч гэсэн логистикэндээ бол хамаг зардал өгч байгаа. За энийг бол даруй 4-4 дахин багасгах зөвлөлийн төмөр замын асуудал. Энэ хоёр төмөр замын асуудал байж байгаа. 8.5-аас 9.5 өгөөчтэй. За тавтах нь бол бусад төслүүд буюу компани өөрийн төслийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, за үйл бүрдлийг хангах гэдэг хүрээнд хэд хэдэн төсөл явж байгаа. Энэ дотроо бол эхлээд олборлолтын асуудал өөрийн техниктэй болох хэрэгтэй компани. Ингэжээж компани өөрөө өртгөө бууруулж, өрсөлдөх чадвараа нэмэгдүүлж, ажлын байрыг бий болгож, за дээрэс нь монголчууд энэ ил урхан олборлолтыг бүрэн хүчин чадлаараа өөрсдийн хүчин одоо юу гэдэг боловсон хүчнээс хийж чаддсан юм а гэдгийг бол харуулах зайлшгүй шаардлага байгаа. За хоёрт нь конвейерийн систем. Манай уурхаан тээвэрлэлт бол холдож байгаа. Жилээс жилд тийм учраас баруун зүүн цанк. За дээрэс нь тээвэр логистикийн төв рүү конвейерийн систем явах хэрэгтэй. За дөрөвтг нь хоёр төмөр замын холбох хэсэг гэж байгаа. Энэ холбох хэсэг байж байгаа нэгдсэн терминал зохион байгуулалт бол явагдана. За гуравт нь төмөр замд нүүрс сачих байгууламж гэж хамгийн чухал байгууламж бий. Энэ бол 3 секундэд нэг одоо вагон ачих хэрэгтэй гэдэг ийм жилд 45 сая тонн нүүрс тээвэрлэнэ гэж бодохоор энэ бол нүсэр том одоо логистик ажил явагдана. За дөрөвт нь манай тэнд уурхаан нэгдсэн логистик болон хилийн логистикийн төв байгуулагдах ёстой. За ингээд бусад уурхаан хөгжлийн асуудал, өртөг бууруулах, судалгаа шинжилгээ. Ер нь бол энэ нүүрсийг гүн босруулж эцсийн бүтээгдэхүүн болгохын тулд ямар ажлууд хийх ёстой вэ гэдгийг нь бол үе шаттайгаар бол шинжилх ухааны төвшөнд бол хийх ёстой. Энэ ажлууд бол явагдана гэж ойлгож байна. За ингээд эдгээр төслүүд бол хөрөнгө оруулалт хийх юм бэ, босгосон бондын хөрөнгөөр гэж ойлголоо. Тэгэхээр энэ төслүүдээс ирэх ашиг орж ирэх хугацаа ер нь хувьцаа эзэмшигчд нь худалдаж авлаа гэхэд ямар өгөөжтэй байх вэ? Зөв. Мөнгө урсгалын хувьд бол 2025 он хүртэл дунд хугацааны стратегиар тодорхойлоод наривчилсан тооцоо, за тэгээд үнийн дүн, ашиг орлого, борлуулалтын хэмжээд гарцсан байна. За урт хугацаанд бол бид нар 20-50 гээд урт хугацааны эрдэнэс тавталгаа бизнес стратегийн төлөвлөгөө бол бас батлагдаад ингээ явж байна. За богино дунд хугацаанд буюу 25 он хүртэл ямар үр ашигтай ажиллах юм бэ гээд. За 25 он гэхэд бид нар бол 21, 22 он бол бизнесийн хувьд бол одоо бүсээ чангалж бүх боломжоор хэмнэлтэй бий болгож зөвхөн төслүүдээ иж бүрдлэр нь оруулахын тулд их хөтэн байгуулалт буюу үндэсний их хөтэн байгуулалтын 2 жил
төм байгуулалт хөрөнгө оруулалтын 2 жилийн зохион байгуулж байгаа. За тэгээ 23 он гэхэд бол бид 2 төмөр замаа хүлээгээд авчихна. За болцоо гол нь томтлогоо хашуулсаар чиглийн төмөр зам өртөг буруулах төмөр зам маань бүрэн ашиглалтанд орно. За ангиснээр бид нар логистикийн төвүүдээрээ дамжуулаад тээвэрлэлт дээрээ дамжиж одоогийн өртгийг 4 дахин бууруулахаар ажиллаж байна. За 2024 он гэхэд бол бид өнөөдрийн бондын төлбөрүүдийг бол бүрэн төлж дуусна. Маш богино хугацаанд эргэлттэйгээр өндөр үр ашигтай анхны хөрөнгө оруулалттай их боломжтой төслүүд байгаа. За 2023 он гэхэд бид нар улсын төсөвт зөвхөн 2023 онд улсын төсөвт 1.6 их найт төгрөг төвлөрүүлэхээр 24 онд 2 их найт төгрөг төвлөрүүлэхээр за 25 онд 2.3 их найт төгрөг төвлөрүүлнэ. За компани цэвэр ашигтай хувьд бол 23 онд 2.6 их найтын цэвэр ашигтай ажиллана. За 24 онд 3.2 их найт төгрөгийн цэвэр ашигтай ажиллаад за ямар нэгэн байдлаар 2025 онд гадаад дотоод бондын болон зээлийн үр төлбөргүйгээр ийм тэнцлийг бий болгох мөнгө өрөнгийн урсгалтай. За энэ мөнгө өрөнгийн урсгалыг бол мэдээж шинжээчд маш өөдрөг өндөр амбицтай хийгдсэн том зорилт дэвшүүлсэн за зоригтой алхам гэж нэг талаараа үзэж байгаа. Энийг лангуун дээр гаргаж тавина гэдэг бол бас нэгэн эрсдэл хүлээх одоо аюул байгаа учраас бид бол бас 2 орны дунд байж гэн тийм ээ 2 их хүчрэх гүрний дунд байж гэн. За манай бүтээгдэхүүнийг өнөөдөр зөвхөн бүгд нэг хятад ард улсад худалдаж авч гэн. За Зүүнбаянгийн төмөр зам орсноор бол бид төв магистралаар дамжуулаад өндөр үнэ бүхий одоо гүн босруулсан эцсийн бүтээгдэхүүн 3-р оронд тээвэрлэх боломжууд бүрдэнэ. За Ханги мандлынх бий болсноор бас 2-3 гарц бий болгоно. За цаашд хөөт гэд ингээд явахаар 4-р гарц бий болох юм боломжууд бол байгаа. Энэ боломжууд бий болсноор манай компани жилд ордуурлах за 50.1 сая тонн. За ингээд босруулалт хийгээд ер нь 43 орчим сая тонн. За дахин босруулалт хийгээд нэг 28 орчим сая тонн гэдэг. Ингээд нөгөө нэг босруулалт, дэлгэдэл, хорогдол дээрээс нь дотооддоо одоо үйлдвэрлэж үлдэх эцсийн бүтээгдэхүүн болгоход ингээд явхад энэ хоёр төмөр замын одоо юу гэдэг 80 орчим хувийн ашиглалтаар өндөр үр ашигтайгаар 2025 оноос хойш бүрэн одоо ямар нэгэн санхүүгийн нэмэлт ачаал шаардлагаар явах ийм одоо өндөр үр ашигтай төсөл. Гэхдээ сорилтууд бол гарч ирнэ. Жишээлбэл оны ихний 2 сарын байдлаар хятад бол импортоо 40% бууруулсан байна. За өнгөрсөн 2020 онд ч гэсэн эрдэнэс тандлогоо компани цар тахлаа сүдэд үйл ажиллагаа доголдсон шүү дээ. Учирч болох эрсдлийг яаж тооцоолж байна вэ? За энэ бизнес төлөвлөгөөний бусад босруулагдсан болон олон улсын түвшинд хэрэглэгддэг. За Монголд одоо чиглэл болгоод явж байгаа бизнес төлөвлөгөөнүүдээс нэг давуу юм бол ерөөс эрсдэл. Эрсдлийг бол энэ бизнес төлөвлөгөөний ерөөсө 1/4 хамарж байгаа. Бүлэг болгон, төсөл болгон, үйл ажиллагаа болгон эрсдлийн наривчсан төлөвлөгөөтэй. За тэгээд 169 төрлийн эрсдэл энэ бизнес төлөвлөгөөнд бий. За энэ 169-өөсөө салбарлаад жишээ нь төмөр зам ороод ирэхэд төмөр зам дээр болохоор 340 орчим эрсдлийн чагсаалт гарч ирнэ. За нүүрс байжуулах үйлдвэр дээр ихэд нэг 120 орчим эрсдлийн нэгж чагсаалтууд гарч ирээд ингээд эрсдэл дунд энэ бизнес явагдах учраас энийг бол маш сайн тооцсон. За нэг номерт нь бол мэдээж бүгд нэг хятад ард улсын болон бидний хэрэгцээ зах зээлийн асуудлууд. Мөн энтхгийн одоо хэрэглээ бас жилээс жилд өсөж байна. За хоёрт нь бол мэдээж үнийн уналт, зах зээлийн тогтворгүй байдал. За гуравт нь бол одоо давчгүй хүчин зүйлээс бий болох эрсдлүүд. За өнөөдрийн ковидтай холбоотой. За дөрөвт нь бол улс төрийн эрсдэл. За тавт нь бол бизнесийн төлөвлөгөөний хэрэгжилтийн эрсдэл гэдэг энэ таван гол эрсдлийг бол удирдлах болгож авч үзэж байгаа. За ковидын үед бол 2020 онд бол бид нар эхний үеэрл буюу 6 сар эхний хагас жилүүлээ 6 сар хүртэл бол зөвхөн 30 орчим хувьтай төлөвлөгөөний хэрэгжилт хангаж ирсэн. 38 сая долларын борлуулалтын орлоготой ажиллаж ирсэн л үнэн. За харин 6 сарын сүүлээр 7 8 9 10 11 сарудад бол бид үүнийг бол 87% хүртэл нь бол өсгөж өрлөгмөл борлуулалтаа 13% тасарсан ч гэсэн гүйцэтгэлээ бол хангаж чадсан гэж ойлгож болно. За он гараад бол харин бид бол 2.6 орчим сая тонн үрсийг борлуулчаад байж байгаа. Өөрөөлөх юм бол 2019 оны борлуулалтын эхний улирлаас бол даван биелүүлсэн. За харин сүүлийн ковид гараад нэлээд эрчимчлээ тийм ээ.
эндээс шалтгаалаад за тэр цумаа оюутгоо тэр нэг ковидын тохиолдол илэрсэнтэй холбоотойгоор зэс буюу түүнтэй хамаарах ашигт малтуулын бүтээгдэхүүний экспорт бол тасалдж эхэлсэн. За өнөөдөр бол 50-30 гэдэг маш бага тоо явж байгаа. За гэхдээ нүүрсний экспортын хувьд бол харьцангуй нэмэгдүүлэх боломжтой гэдэг талаар бол уул уурхай хүнд үйлдвэрийн сайдын төвшөнд хилцээрүүд бол ингээд явж байгаа гадаад дэргийн сайдын төвшөнд. Энэ ковидтай хамааралтай учраас ер нь бол аль болох урьдчилан сэргийлэх тэр цума вакцин жуултын асуудал нэг номерийн асуудал. За бидний бид бол бүгд найрамд хятад ард улсад үйлдвэрлсэн одоо нөгөө Sinopharm компани вакциныг бол бүх ажилчид уурхачтай бүрэн хийгээд дууссан. Одоо хоёр дахь шатны нь бол 4 сарын 20 дээр. Ингээ үүнээс хойш хацсангуй гайгүй болох уу гэж тооцож байгаа. За гэхдээ компанийн хувьд бол шууд гайлын хяналтын бүсээсээ борлуулалтаа хийж явдаг учраас одоогор бол борлуулалт тасарсан юм хацсангуй гайгүй байна. Өөрөлдөө манайх нөгөө дотор гүний гайлтай. А тэгээ дотоодоос шууд гайлын хяналтын бүсээсээ худалдан борлуулснаар тооцдог. За цагаан хатан дээр бол маш их төвлөрөл болж байна. Энийг бол одоо томоор нь харах ёстой зайлшгүй шаардлага бий болсон. Улс төрийн эрсдлийг хэрхэн харж байна вэ? Яг тэгэхээр компани 85% засгийн газар эзэмшиж байгаа шүү дээ. 81%. Ер нь улс төрийн эрсдэл өндөртэй компанид тооцогддог. Энийг бол бид хэлсэн илээгүй олон улсын ижил төстэй компаниуд, хөрөнгийн биржүүд, санхүүгийн зөвлөхүүд бол хэлдэг. За, тэгэхээр улс төрийн эрсдэл байлаа гэд өрсөлдөөний эрсдлийг бол чөлөөлж болно. Өнөөдөр улс төрийн эрсдэлтэй гэх юм бол бүгд наранд хятад ард улсын ижил төрлийн болон бусад төрлийн үйл ажиллагаа явуулдаг төрийн өмчийн компаниуд бас адилхан улс төрийн эрсдэлтэй мөн. А тэгвэл энийг яаж бий болгож чадж яана гэдэг нь төр эзэмшлийнхээ хувь оролцоогоор одоо юу гэдгийг шууд нөлөөлөх нөлөөллөө багасгаж өрсөлдөөний буюу бизнесийн зарчим руу чөлөөт тавьж өгөх хэрэгтэй. За энийг бол харин 2018 оноос л чөлөөт хийсэн. Хуучин бол шууд мөнгө өрөнгийг татан төвлөрүүлдэг, төсвийн цорхойг нөхдөг гих мэтлэн олон урчлага урчилж авдаг байдаг л олон одоо юу гэдэг зүв бус харилцаа буюу шууд нөлөөллийн захиргааттай хэлбэрийн шууд төрийн оролцоо бол байсныг нь бол 18 оноос бол харьцангуй гайгүй болгсон. Ер нь бол төрийн оролцоог багасгасан. За улс төрчдийн оролцоог бол багасгасан. За тэрлээгээд одоо юу гэдэг хандлагын харилцаа бол өөрчлөхгүй нь бол тодорхой. Энийг бол цаг хугацааны эрхэнд явцын дунд нэлттэй компани болгож энийг шийдвэрлэх ёстой. Хараатус захирлууд, хараатус туз за цаашлах юм бол зөвхөн хувьцаа эзэмшигчдийн хувьд бол эдийн засгийн буюу бизнесийн агуулгаар нь хяндаг. За улс төрийн ямар ч сонгуул газар дөрөгжсэн ч гэсэн арталт нь Эрдэнэс Тавтолгой гэдэг компани жирийн үйл ажиллагаагаа явуулдаг. Ашиг орлого нь бол тогтмол байдаг. Ногдол ашиг өгч идэг. Инхийн тулд энэ компаниг бүтэн иж бүрдэлтэй буюу бүх төслүүдтэй нь яаралтай байгуулж жирийн хэвийн үйл ажиллагаанд нь бизнесийн одоо нэг нэг чөлөөт үйл ажиллагаанд нь оруулах хэрэгтэй. А одоо саад бэрхшээл хамгийн их юун дээр харагдаж байгаа төсөл хөтөлбөрөд хэрэгжиж явж хахад улс төрийн нөлөөлөл орж ирснээр зогсдог аюул нь бол хамгийн өндөр өрсөлдөлт байгаад байгаа. Хуучин бол 5-7 хашин сухаа чиглэлийн төмөр зам ямар удаан хугацаанд зогслоо. Сая буцаад сэргээж босгож ирэх гэж ил ямар их хүч хөдөлмөр ирч хүч хөрөнгө төсөв зарцуулж байна тийм ээ. За тэгвэл тэр үеигээ бодвол хас Монгол ажилчид, Монгол залуучууд бас ажил хийгээд ачааны хүндийг нуруундаа өөрөө сурсан. Тийм ч учраас одоо ажиллаад явж байна. Одоо 1200 гаруй төмөр замчид, бүтээн байгуулагчид 5-7 хашин сухаатын төмөр зам дээр ид өрнөд одоо ажиллаа хийгээ явж байна. Энийг л тасалдуулахгүй байх нь чухал. А үйл ажиллагааны хувьд бол мэдээж жигдрээд ирснийхэн дараа мэдээж төр 81%-ийг эзэмшиж байгаагийнхаа хувьд тодорхой менежмент хийх боломжууд нь бол байгаа учраас тэр эрсдлийг багасгах нь бол нэлттэй компани болох. За нэлттэй компани болохын тулд хуучин одоо хүн болох асуудаг юм. Хуучин IPO гаргах гэдээ яач вэ гэд. IPO гаргах бүх бэлтгэл ажил 95%-та бүрдсэн байсан. За бид нар олон улсын андрайтер болон бусад компаниудаа санал тавиад мөнгө өрөнгийн одоо үзүүлэлтийн одоо индекс авч эхэлж байгаа юм тийм үү. Тэгэхэд IPO гаргаж өндөр эрсдэл гаргаж босох мөнгө өрөнгийн дүн одоогийн бараг дотооддоо бонд гаргаж байгаа мөнгө өрөнгийн дүнгээс одоо илүү байх боломжгүй нөхцөл байдулсан. Ковидын нөхцөл байсан тийм ээ 20 онд. Шалтгаан нь. Шалтгаан нь. Нэгт одоо юу гэдгийг мөнгө өрөнгийн хувьд бол бидний хүссэн хүлээсэн боломжит тийм мөнгө өрөнгийн дүн үзүүлэлт харагдаагүй. За дотоодын нөөц болцооноос илүү олон илүү гарч чадахгүй байгаа байхгүй юу. За хоёрт нь ер нь лиценцтэй холбоотой шууд энэ 2.5 сая иргэний эзэмшдэг энэ компани лицензийг ямар нэгэн байдлаар санал тавьж олон улсад хөрөнгийн бирж дээр гаргана гэдэг нь өөрөө маш том эрсдэл.
маш том эрсдэл байсан. Иргэдийн зүгээс ч гэсэн хардлага, сэрдлэг, алдлаа барьлаа гэдэг зүйл бол хөссөн үсэг ой тоонд нь орж ирээд ингээд шахалт үзүүлж ирсэн. За нөгөө талаар олон улсын зүгээсээ ч гэсэн наадлт эцэн чинь баталгаатай юу? Арталчин 2.5 сая иргэн 80% юу гэдэг талаар байсан учраас энэ бол аль аль талаасаа оролцооны хувьд оролцогчдын бүрэлдэхүүний бүтцийн хувьд бол хүндрэлтэй IPO болж хувирах эрсдэл байсан. За тийм ч учраас засгийн газар бодлогын хувьд бол татсан баха гэж би боддог. Аа цаашд бол IPO хийх ёстой. Гэхдээ эрдэнэс 5-7 хувьцаат компани маань өөрөө одоо холдин компаниор чиглэл рүү явчлаа. Олборлтын компантаа, байжуулах үйлдвэртээ, усан хангамжтай, станцтай, тийм ээ, төмөр замууттай ингээд явах нь л дээ. Одоо гүн босруулах үйлдвэр мүлдвэр гээд. Ингээд явах тохиолдолд бол толгой компанийн хувьд бол үйлдвэрийг нэг тодорхой үйлдвэрийг буюу төмөр замаач гэдэг юм. Эсвэл нүүр сайжруулах үйлдвэрөөр IPO гаргаж тэр замаар бусад бүх компаниудыг нээлттэй болгох хэлбэр нь илүү стратегиуд бол оновчтой юм байна гэж үзээд төлөвлөгөн дээр бизнес төлөвлөгөн дээр тэгж тусгасан байна. Нийт босгох бондын мөнгөн дун бол Монголын хөрөнгийн биржийн үнэлгээнд хүртэл өөрчлөлт оруулсан хэмжээний мөнгөн дун 2.8 төгрөг. За эхний хэлжин татан төвлөрүүлэх гэж байгаа 600 гаруй тэрбум төгрөгч гэсэн баг мөнгө биш. Тэгэхээр компани бондыг 3 шаттай босгоно гэжсэн. Энэ тухай аста дэлгэрүүлж яривал. Эхний санхүүжилт учраас томоохон төслүүдийн одоо үргэлжлэл хэлбрээр явуу гэдэг нь хэлсэн. Иргэдэд бол өндөр үр ашигтай. За банкуудтай холбоотой хууль тогтоомж гарсан. За хадгаламжийн хүүнүүд огцон буурж эхэлж байгаа. За хуцааг бадлуунч хүртэл тэг хөтэй болсон гих мэтлэн олон давуу байдал. Дээрэс нь эхний үйлдвэрлээс 2 дугаар үйлдвэрлүү шилжиж байгаа. Гих мэтлэн хөрөнгө босох магадлал бол өндөр байгаа. За 2 дахь транжийн хувьд бол бид бол нэг их найд гэсэн юм төлөвлөгөөтэй байж байгаа. За тэгвэл компани одоогийн борлуулалтын орлого за энэний одоо гүйцэтгэл үр дүн ямар явж байгаас хамаарч бид нар үнийн дүнгээ бол тогтооно. За энийг бол 7 юм уу 8 сард гэж төлөвлөж байна. За 10 юм уу 11 сард бол 3 дахь транжа хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байгаа. За төлөвлөгөөний хувьд бол 2021 онд бол бид 2.5 их найт төрний хөрөнгө оруулалт хийх шаардлага байгаа. За мэдээж зарим одоо хүлээгдэж байгаа төслүүдийг бол хойшин тавьсан тохиолдолд бид 2.1 гэж тооцож байгаа. За тэгээд 500 орчим тэрүүн төгрөгийг бол өөрсдийн хөрөнгө оруулалт буюу борлуулалтын орлогоор санхүүжүүлэх боломжтой байгаа. За 2022 онд бол 570 тэрүүн төгрөний нэмэлт санхүүжилт байгаа. Хэрвээ энэ бонд маань ашигтай болсон тохиолдолд бид бол 2022 оныхон санхүүжилтийг өөрсдийн орлогоор нөхөд явуучих юм бол нэмэлт санхүүжилтгүйгээр нөгөө заавал IPO гэхгүйгээр идэг шиг бид нийт төслүүдээ бол бүрэн санхүүжүүлээд үйл ажиллагааг нэрчмжүүлээд явах боломжтой байгаа. Юм чаас маш өндөр потенциалтай буюу багтаамжтай төслүүдийн одоо бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байна гэж ойлгож болно. Нэгж нэрлсэн үний хувьд төгрөгийнх нь 100 мянга, долларынх нь 100 доллар. 100 доллар байсан тийм. Хоёлын ярилцах цаг дуусч байна л да. Тэгэхээр та магадгүй танаа бондыг сонирхож байгаа аж ахуй нэгжүүдэд, бизнесмэнүүдэд хандаж өгч л үү. Хамгийн чухал нь монголчууд санхүүгийн хувьд бизнес эрхлэхийн хувьд бол дэлхийн түвшинд хүрчлээ гэдгээ нэг нэмэрт харуулах зайлшгүй шаардлага байгаа. За компани нээлттэй байдал бол жилээс жил нэмэгдэж байгаа. Гэтэ энийг бол улам сайжруулах зүүн ёсны шаардлага бол байгаа. Бид бол хил тод нээлттэй байдлын тухай хууль за цаашлах юм бол олон улсын нээлттэй компаниудад тавигддаг 10 шалгуур байдیں۔ А үүний нэг нь л бол нэг л үзүүлэлт элемент нь бол шилэн данс واخхой. А тэгээ манайх өөрийнх нь сайтн дээр шилэн компани гэдэг данс нээгээд юу нээгээд линк нээгээд зураг нь ил болгосон байгаа. Зураг нь одоо боловсруучны асуудал, энэ худалдаа авалтын асуудал, за цаашлах юм бол энэ бодлогын асуудал, за энэ хууль эрх зүйн асуудал, ямар гэрээ эрх зүйн гэдэг бүгдийг нэгэ нийлттэй бол аль болох жилээс жил сайжруулж байгаа. Энэ бол ихтгэл бий болох ихний алхам. За хоёр дахь алхам бол одоо монголчууд өөрсдөө энэ баталгаатай болсон техник эдийн засгийн өнцлөл хэрэгжих өндөр магадлалтай батлагдсан энэ төслүүдтэй өөрсдийнхөө хөрөнгийг өөрсдөө их ийм эрхийг олгож байгаа. Тэр монголчууд бол санхүүгийн хувьд бол бие даасан чадамжтай болчихжээ гэдгээ дэлхийн нийтэд харуулах хоёр дахь боломж. За гурав дахь нь бол монголчууд өөрсдөө энэ төслүүдэд хэрэгжүүлж байгаа. Гадны ямар ч ажилтан албаач байхгүйгаа 100% монголчууд энэ төмөр зам, дулааны цахилгаан станц. За нүрс байжуулах үйлдвэр усан хангамж энийг өөрсдөө хийх боломжтой. Тэгэхээр бие даасан байдлаар хөгжих, өрсөлдөх юм боломжтой боллоо гэдгээ бол дэлхийн нийтэд харуулах
хоор боломж. За нөгөө талаар хөрөнгө өсөх, хоригдлаа нэмэгдүүлэх боломж шүү. Аа жишээ нь 10,000 долллараар худалдаж аваад явсан тохиолдолд гээд ингээд 10 сая төгрөөр худалдаж авсан гээд ингээд бүх наривчлсан орх орлого хуваар бүх юмыг нь бид нар энэ хэвлэл мэдээлэлээр нээлттэй явуулж байгаа. Тэгэхээр иргэн ч гэсэн бас оролцоод Эрдэнэс тамтлах хувьцаат компани хувьцаатаа бондтой иргэд болороо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Бид бол баталгаатай. Тэм учраас Эрдэнэс тамтлахад итгэж болно л гэж хэлнэ. За амжилт хүсье та бүхэн. За баярлалаа. За үзэгчдээ тэгэхээр энэ нарын үзэгч та бүхэнтэй Эрдэнэс тамтлах компани захирал Хаууиг хуулсаж ярилцлаа. За тус компани гаргасан бондын тухай бид энэ өөрө ярилцсан юм. Хамтдаасан танд баярлалаа. Тэгэл төлөөс сошин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаар санах жоо таах хэрэгтэй гэж бодож байна. Баярлалаа. Тэр үүдэлтэй хөтөлбөр сошин цагаар үргэлжлүүлж байна.